надтай суг цаа цаа юу ч болохгүй. Би бүр нэг биеэр биш. Нэг сүмний тийм бичлээ шүү. Авсан шүү дээ. Заа заа окей. Түл өө. Тэрса. Завц мон тав хүнд энерги мэдээ хүргэе. За крипто версус эйчлэгийн дага тав хүнд хүрэхэд бэлэн боллоо. Баярсан крипто сонгогчид маань одоо дээдлэн 60-ын сүртэл тоолч чаддаг гэсэн бол за одоогийн байдлаар л 93 хүртэл ер нь тоолч чад сурчглаа. Одоо энэ цааш нэг 100 хүртэл тоолц сурахад үлдчихэд байна тийм. За тэгээ зах зээлийг юу яг хэрвэл нэг үндсэн мэдээ бол угсаа ойлгомжтой шинж тал бүтэн байгаа. Гэхдээ тэрнээс өөр мэдээнд эхлэе гэж бодлоо. За одоо жоохон тарагдсан байгаа тийм. Дональд Трампын сонгуул өөр гарч ирсэн поли маркет газар байна. За энэ болгонгууд decentralized prediction marketplace гэдэг чинь за тэгмүүд нь төлөвлөсөн юм шиг криптогоор одоо нэг ирээдүйд нэг санал асуулга хөвж болдог. За нэг талаараа бас нэг беттэй төстэй сайт байна. За энэ болгонгууд Дональд Трамп болон Камала Харрисын өрсөлдөж байх үед Дональд Трамп яг л март нэлийг өндөр байна гэж харагдаж байна. Тэгээ поли маркетын мэдээлэл гэсэн дээр нилээдгүй ингэж одоо юу гэдгийг санал асуулгаар нь бол илүү өндөр байна гэж бас нилээдгүй одоо мэдээллийн сайт бас ашиглаж битчихсэн байна. За тэгвэл энэ газрын CEO-гийн одоо гүйцэтгэх зөвлөлийн гэрт нь бол ингээд FBI-с шалгалт орсон байна. За тэгээд энэ үйл ажиллагаа юу болж байгаа вэ гэдгийгсэн чинь поли маркетын зүгээс бол Байдны засгийн газар за хүчин ашиглаад ихэд бол ингээд энэ зүйлийг хийж байна. Улаан цагаан. Тэгээд өөр мэдээллийн сайтуудаас гарсан нь бол поли маркет болонгууд зөв санал асуулгын үр дүн ингээд өөрсдөө оролцож үрчлүүд альбаар шампин тал руу болгосон байгаа бах гэдэг одоо тийм шалтгааны улмаас бол энэ шалгалт хийгдэж байгаа гэсэн зүйл явшаасаа явж байна. За тэгээд хэрвээ та энэ prediction marketplace яг жишээ юу вэ гэдгийг санаж үзэх юм бол poly market руу бас орж үзээрэй. За тэгээд араас нь одоо Trump талбартай мэдээлэл нэг нэгээр нь явж эхлэе. За Trump гарснаас хойш бол хамгийн одоо том ярьцныг сэт бол Ethereum-тэй холбоотой сэт байна. За юу гэсэн тэр юу юм гээд тэгэхээр одоо Америкийн санхүүгийн салбараа буюу одоо үнцаасны хороо ч юм уу те SEC-ийн үйлдвэрлэх гэр гэнэлтрийг Дональд Трамп одоо ингээд солих юм бол энэ нь ямар үрдэнд хүрэх вэ гэхэд тэгэхээр Ethereum-ийн ETF гаргасан газрууд авсан одоо ингээд Ethereum зүгэл wallet-ийн хадгалдаг. Хадгалж байгаа нь л хадгалж байгаа юм чи стейк хийх боломж болно байх хэвээр. Тэгвэл стейк хийх юм бол наа чи үнцаастай адилхан үйлчлэл болчихно. Тийм ч ус болохгүй. Зүгэл наа ингээд wallet-ийн хадгал гэдэг энэ бол ингээд зүгээр аваад хадгалаад үжид хэлмээ л да. Тэгмүүд хэрвээ одоо энэ сонгон цолохоор нь үдэрлэх солигдож байгаа юм бол энэ Ethereum ETF-д авсан Ethereum давхар стейк хийгээд за энэ хөтөлбөрийг авч байгаа хүмүүс нь өөрөө стейкийн reward нэмж аваад ихдээ илүү ашигтай болоод ингэж биткойнс ч баг ингээд том ETF потенциалтай гэж ярьж байгаа юм билэ. Тийм яашаа ер нь бол айгүй зөв юм байл та тийм бас аль аль хаалт үн юм биш үү тийм. Гэтэл яг ганц Trump яг ингээд нөгөө нэг хэр гэнэсэр бас халах хүч дэвшил юм билэ тийм. Халахын тулд болон гот нөгөө нэг тийм reasonable буюу ингээд тийм ямар шалтгаан байх мас вэ гэдэг нь тийм айгүй тийм бодит шалтгаан хэлж алуу таалагдахгүй ш наа таалагдахгүй байна үсгүй байна аа тийм намхан байна аа тийм ш зайшгүй тийм ирсэн байна. За тэгээд юу Galaxy Digital-ийн CEO Mike Novogratz бас нэг гоё үнийг төшүүлсэн. 100k бол ингээд өмнө нь бол ингээд биткойн 60-ийг дэмжихэд 100 гэдэг үнэл юм хол байсан шүү дээ. Одоо бол Mike Novogratz бол биткойн 500,000 хүрэх боломжтой гэдэг зүйл хэлсэн байна. Одоо тэгэл 500 л стил бид тартай хасансч байна. Тэгээ хизээ нэг өдөр ханш 300,000 таваад гараад ирэхэд бол 500k бол унтаа зэрэгэд баг болчоор юм шиг санагчтай тий. Одоо 100k бол барын нэрэ айж байна одоо. Унтаж яхад болчих уу дээ ч гэж бодож байна. Би тэр хүмүүсийг харж чадахгүй байх үү. Шинэ нэр гарч байгаа юм шиг. Тэгмэт манай өний зүгээс л яагаад тэр нөхцөл үүсэх вэ гэдгээр хэрвээ Америкийн засгийн газар зөвхөн Трамп өөрөө сонгуул тоочлонд хэлсэн би ерөөж болох юм бол Америкийн одоо ингээд засгийн газрын мэдээлэл байгаа биткойнудаас нэгийг зарахгүй гэж хэлсэн. Тэрнтэй адилхан дараагийн алхам нь юу болох вэ гэдгээр биткойныг одоо ингээд улс орны төв банк долларыг долларын одоо ингээд нөөц гэж байдаг бол тэрнтэй адилхан биткойныг одоо нөөц тийм нөөц хөрөнгө гэж хэлсэн шөөрөөд хөрвүүлж эхлэх юм бол за Америкас гадна өөрөөр олсууд ингээд хүчээр биткойныг аваад шатгалж эхлэн. За энэ нь өөрөө биткойн 500,000 хүрэх бол үнэ шил хамлах юм аа. За гэхдээ Трампийн одоо засгийн газрын хувьцаанд буюу одоо энэ 4 жилийн хугацаанд бол Трамп энийг бол арай хийж амжихгүй байх. Гэхдээ энэ юм болох юм бол 500,000 гэдэг бол асуудалгүй хүн ээ гэдэг зүйл хэлсэн байна. Гэхдээ одоо би нэг хар төрөд байгаа.
би одоо цаах 100 мянга гэдэг бол аягүй ойрхон шүү дээ. Одоо 93-7000 доллар тийш өсгөл 100 мянга хүрч. Тэр 100 мянга гэдэг яг үн бол нэлээд бас эвгүй үн байж магадгүй шүү дээ. Хэрвээ яг 100 мянга хүрчих юм бол бас нилээдгүй хүмүүс л нилээ ашиг татах бах. За магадгүй хэсэг хүмүүс бас нилээ шорт арилжаа хийж үсэх болов. За гэхдээ шорт арилжаа хийх хэсэг нь бол одоо эргэлзээд байгаа шүү. Ягагт бол одоо өдөр өдөртлөхэд одоо тэгчнээ тэрбум доллар ликвидэт болж шүү дээ. Дандаа шорт арилжаа нээсэн бол бүгдээрээ стоп лосс хамуулж байгаа. Тийм учраас яг 100к буюу одоо хүмүүсийн сэтгэл зүйч нэг 20 30 40 50 60 гэх юм нэг бүхэл тоон дээр жоохон зарах гэдэг талтай. Тэгэхээр 100 гэдэг бол элит бас өндөр үнэлгээ учраас 100 дараас нэлен төс томчууд ямар нэгэн тоолт хийж магадгүй юм тийм хараа. За тэгээд донд чон хар байна уу? Хар ах. Чон бий л байна. Ямар ч харгүй шүү дээ. Аа харан хар хажилтнаас ухчих. За тэгээд донд чонфи тэгээд жигчээс ухаан зөв ялцсан. За сайхан хэсэмдэл болно гэхгүй мэдгэлээ. За Elon Musk, Vivek Ramsey гэдэг хүмүүсийг Department of Government Efficiency буюу засгийн газрын үйл ашигт байдлыг байлгыг дэвшлүүлэх одоо байнга гарамор гэлж бас буруу очилц болчих юм болоо. Тэгэх болно шүү дээ. Яг ахлан ажиллахаар сонгочээ. За тэгвэл Department of Government Efficiency гэдэг одоо энэ үгийг товчлох юм бол дөөвж болж байгаа тийм. Энэ яриад ингээд ямар сорилт байгаа байхгүй. А тэгэд түүний талбарт Elon Musk өөр бас дөөвж одоо тэр сайд л тийм удаа тий. Сайд л юм да тий. Ямарсан дөвж гэдэг яамтай болсон. Тэг би бол анх энэ мэдээг сонсоод тоглож байгаа л гэдэг гэж бодсон боловч үнэн болж таарсан маш сонирхолтой. Тэг эргэлжийн хамгийн газрын засгийн газрын үйл ажил үр ашигт байдлын хилцээг ахлан ажиллахаар гэж ярих юм. Тийм тайлбарлах юм шиг байна. Ер нь албаучлал. За ихтэй хамгийн сонирхолтой энэ бол ингээд Donald Trump Elmas хоёр хоног яраасан байхгүй байхгүй тий. Би ингээд шинэ би ингээд ялцлаа. Тэр нэг сэнг сэний чамс нэг орцох саналтай байна. Тэгвэл Elmas хурдаас нь за би таны ингээд энэ одоо байгуулж байгаа одоо энэ засаглалд орж ажиллах болно. За гэхдээ миний ажиллах одоо тэр газар эхэлсэн ингээд одоо нэрний төвчлэн дөөвж гэдэг үг байна. Тэгвэл болж юм бол гэсэн шүү. Тэ энэ сонирхолтой тань. Үн талбаас дөөжийн coin-ос нөлөөдгөө. Сайн явлаа. Тэр нь бол биткойн дөөж энэ тэр аюу сайн явлаа. За сая бас нэг зүйл ажилтгдсэн. Яг нь биткойн нөлөө өсөлттэй хахад альткойнууд ерөөсө хөтлөөгүй шүү дээ. Харин сая бас төрөл хонд ажилтгдсэн зүйл нь ямар ч үл байсан бас Ethereum нөлөөдөө өсөлт үзүүллээ. Тэр одоо бас нэг альткойн сизн ирэх болж байна удаа гэдэг мэдээ нэгд ирсэн. За бас урдны нөгөө нэг халдинг уснаас хойш 200 гаруй өдрийн дараа юу болдгоо гэдэг асуулт байсан та тэрний хариулт нь альткойн сизн болдог гэжсэн. За одоогоос яг 10 хоногийн дараа яг өмнөх дата мэдээлэл харах юм бол 10 хоногийн дараа альткойн сизн эхлэнэ гэдэг бас нэг судалгаа явуулж байна. Тэгээ тэр бас санагтлаа. Тэгэхээр бас альткойн сизн одоо эхлэхгүй гэдэг бас нэлийн том асуудал болчиход байна. За тэр одоо эхэл хахтаа ихтэй хамгийн сонирхолтой юм яг ингээд одоо ингээд ирээд харах юм бол Ethereum Killer гэдэг зөндөө олон төсөлдсөн Polkadot, Cardano тэдний одоо бүгд багхгүй юм дээр Ethereum-тэй өрсөлдөж чадчих байгаа ч юм уу тийм ингээд цаг үе илүү ойрлцоо болох газар солонол юм шиг байна. Өнөөдөр ADA дээр нөгөө Charles Hoskinson блокчейн зөвлөхөөр ажиллах гэсэн тийм бас хамтарч ажиллана гэсэн тийм юм ярьжсэн. Шоумын бид болох юм. Шоум бол яваад байгаа тийм. Түүнтэй холбоотойсаа ADA-гийн үнэлэлдээс өсөлт үзүүлсэн. За PP гээд одоо Tom Ingrid-ийн зүйлсэн шүү дээ тийм. Тэрийг хараад гадаадад өрсөлдөж лээсэд гэсэн. Аа тийм шүү дээ үнэн өссөн. Tom effect. Өөрөөс effect болчихсон юм аа тийм. Тэгэд ихэд бол Donald Trump-тай ажиллах холбоо үгүй боломж байгаа ч гэсэн дээ. Угаасаа энийг болонгот энэ өсөлт бол тодорхой байсан ангил зүйл бас зэний хүмүүс ярьсан юм л яа гэдэг тунгаад аль 6 сарын өмнө хаалвинг болсон. Тэнгууд ингээ пост хаалвинг шок буюу хаалвинг болсон 6 сарын дараа ингээ зах зээл дээр биткойно зарах хүмүүс ингээ багасч эхлэв. Тэрнтэй холбоотойгоо ээлт нэмэгдэх одоо ингээ нэмэж байгаа ээлтийн хангах хэмжээний биткойн байхгүй учраас ингээ үүн бол ингээ огцсон өсдөг. За гэхдээ тэр хандлт бол арай хүрээгүй байгаа гэж ярьж исэн. Үнэхдээ хүн 7 хоног их нь харжсэн мэдээ учраас 70 гавц явж хийгчсэн мэдээ гэтэл одоо 90 гавцсан явж байна. Одоос дебрит Deribit гэдэг биржийн датагаар одоо яг биткойн ханшиг таамаглах юм бол за 100 мянга гэдэг төвшинг бол хангалттай хүрнэ гэсэн дата мэдээлэл бас сайхан гарсан. Bloomberg дээр гарсан мэдээ юм байна. За тэгээд энэ хооронд сорилттой зүйл нь юу байгаа гэдгийгсэн чинь хамгийн том ялчтын нэг бол ялч MicroStrategy компани. Тэгээд MicroStrategy гэдэг хүн болж байгаа шүү. За эднийх бол ингээд биткойны мөнгөнд нь одоо ингээд зах зээл дээр байгаа үнэлгээ нь бол 20.5 тэрбум доллар болсон байна. За тэгээ ROI буюу return on investment буюу хөрөнгө оруулалт нь бол ингээд 100% та болцсон байгаа юм билэ. 25200 шиг биткойныг одоо худалдаж авсан нийт 42 удаагийн худалдаа хийсэн. Дундаж нь 39292
гэж байгаа хгүй. Дүнд одоо бас хоёр дахин багаас ч гадна баг болчихсон шүү дээ. Тийм. Одоо ер нь ингээд эргээд хахад яг одоо цаг үеийн байдлаар хамгийн шилдэг хөрөнгө оруулж байл Майкл Салливан. За Эль Салвадорын ерөнхийлөгч ойлгох шиг байна да тийм. Хамгийн зөв хөрөнгө оруулсан. Бутан болцсон бас байгаа. Аха. Бутан болсон ч юу гэдэг нь биткойн майн хийдэг. Тэгээд бас айгүй өндөр өгөөжтэй байгаа хэсүүдийн нэг юм бэхин лээ. Тэгээд яг гоо биткойн шинэ өсчихөж гэсэн унтгал багтал та. Тэр нөгөө нэг Майкл Салливан одоо ингээд явс стратеги амар ашигтай болж байна шүү дээ. Одоо яг одоогийн байдлаас харахад тэмүүл хэрвээ биткойн босож унах үед нь бол одоо ингээд би Майкл Салливанс хямдхан худалдаж авч чадчихсан юм шиг гэж бас нэг тийм зөвхөн орвол орж болох юм билий. Магадгүй 39,222 гэдэг тав үнээс доош арах юм бол биткойн худалдаж авна гэдэг ч юм уу тийм. За тэгээд оны сүүлээр биткойн хэд байх вэ гэдэг coin telegraph дээр ингээд 9 аналистаас ингээд асуусан байлээ. За OKX, Bitmeed, Etoro гэдэг энэ их л томчууд нь хань шинжилж нар олцсон байлээ. Тэгмүүд энэ 9 аналистаас нэг нь бол яг он гарах мөчтний одоо тэр сүүлээр бол 58k байна гэж хэлсэн байл. За нөгөө 8 нь бол бүгд 80-аас 100 мянга орнд хам өгсөн байл. Юу н одоогийн байрандад байна гэсэн үг юм шүү дээ. Юу н бол. За тэгээд яг энэтэй холбоотой хөрөнгө бол ингээд дуусах юм. За эсвэргээрээ Binance Labs-ийн хөрөнгө оруулалтын тухай бас альт явчихье. За Binance Labs маань хоёр шинэ төсөлт хөрөнгө оруулалт зарсан. За эхнийх нь бол Bio Protocol гэдэг төсөл байна. За эдний болонгод төлөвлөсөн бус шинжлэх ухааны төсөл гэдэг байна. Тэгмээ community буюу одоо ингээд олон нийтэс хөрөнгө оруулалт татаад зарим нэг өвчин зориулсан одоо нэг тийм тусгай ийм тариануудыг үүсгэж бий болгоход зарцуулна гэдэг ч аахгүй. Тэгээд энэ одоо coin-ийг авсан ч юм уу эзэмшсэн хүмүүс нь яа юу авах вэ гэхдээ шинэ drug-ийг одоо co-own буюу давхар нүг эзэмших хэрэгтэй байх болно гэдэг зүйлийг ярьж байгаа юм. Crowdfunding маань их таамжтай. Тийм. Тэгээд эднээд Pfizer бас хөрөнгө оруулж исэн юм байлээ. Тэгэхээр бас эвгүй төсөл байж магадгүй. Гэхдээ ойлгоход бас яг энэ эрүүл мэндийн талаар мэдлэгтэй хүмүүс бас илүү сонгож явах байх. За нөгөөд нь бол тагаал нөгөө нэг ZK-тэй холбоотой Braves хэрэгслээлээ. Тэгээд ZK-тэй холбоотой болох юм бас сүртэй өмжсөнгүй байгаад тэгвэл ZK гэж бас нэг юм жоохон зүндэх хэрэгцээ руу зүг сайн явахгүй байна. Тийм. Цувирсан төсөл болсон ZK өсөхгүй байна. Аа, уурж орлоо шээ. Гэт гомж байна. За ийм байна да. За ингээд та бүхэн крипто дээр арилжаа их сонирхол байвал за мэдээж Binance биш ажиллаарай. За Forex дээр арилжаа их сонирхолтой бол XM болон Motkson broker-тай маань хамтарч чадвар бүх линкүүд нь байгаа. За мэдээж манай линкээр яагаад орох ашигтай вэ гэвэл тус тусын бас хөр хөр хөнгөлтүүдийг авна. Тэгм учраас орох линкүүдээр бүртгэлээ үсгээд арилж байгаа гэрэ гэж үсмэр байна. За мөн өөрийн хөрөнгөө эрсдэлд оруулмаргүй за фондын даас аваад челленж тавих хэм бол за Mot Fund дээр crypto risk гэсэн промо кодтай олцсон баа шүү. За ингээд техник шилжлэр өрхө. За ингээд техник шилжлэр орцгоё. Орцгоё. Аа тийш. За за тэгэхээр хэдүүлээ. За трууд логт гарсан таамагудаа апдейт хийгээ явчих. За одоо ерөнхийд ямар хэлж яаг оролт их боломжтой байна вэ гэдэг талаар нэг жижигхэн план гаргах гэдэг үзье тэ. За трууд логийн дугаар дээр за шууд USDT dominance-аас эхэлчихье тэ. За USDT dominance-ийн хувьд хэдүүлэндээс баг зэргийн correction хөдөлгөөн орж ирээд үргэлжлүүлсэн уналт хөдөлгөөн орж ирэх болов гэсэн таамаг гаргасан боловч за ерөнхийдөө баг зэргийн correction үл ерөнхийд тайлт ер нь бол орж ирсэнгүй шууд хүчтэй уналт хөдөлгөөнд бол ороод ирсэн. За одоо харин ингээд харах юм бол хэдүүлгийн төрүүлгийн төлөгийг дэсэн correction маань одоо энд яг correction болж орж иж байгааг бүгд харж байна те. За тэгэхээр хэдүүлэнд нь одоо ямар боломж байна вэ гэхээр за дээрээс ирсэн үнцгийн хөдөлгөөн гараад ирсэн. Одоо энд дэс нэг correction болж шат дараагийн үнцгийн хөдөлгөөн буюу за энэ уналтын хөдөлгөөн дахиад иш орж ирэх юм бол за биткойн дээр одоо өсөлтийн хөдөлгөөн үргэлжилж байгаа. Одоо биткойн дээр ч гэсэн багасрын correction хөдөлгөөн орж иж байгаа гэсэн үг. Ерөнхийдөө энэ чартыг харах юм бол тэгэхээр биткойн дээр bullish pattern энэ дээр bearish pattern үүсэж байгаа учраас bullish pattern-ы доотлосон risk entry. За одоо энэ дэс шууд ингээд биткойнтойгоо холбоод явчихулна гэсэн. За биткойн дээр ямар паттернүүд яаж яаж үүсэж ийн вэ гэхээр за энд ерөөс өнгөрсөн цаг хугацаанд дэр үүссэн. За энд жижигхэн лонг арилжаа бас хийгээд гараад авч амжсан. Энийг. За ингээд харуул. Ерөнхийдөө нэг иймэрхүү доошоос төр маталтай паттерн үүсэж байгаа ч хэдий ч гэсэн дэшэс трэд пул бак хөлгөн орж төсөлтийн хөлгөн үргэлжлээд байгаа. За одоогийн байдлаар энэ бол харин эсэргээрээ бас нэг доошоо жижигхэн сэтрэлтийн хөлгөн маяг юм. Араад ирсэн маань харж байна. За энэ юу санаа зовх зүйл мөн үү гэвэл за яхаа нэг талаараа мөн байж болох хэдий ч гэсэн за нөгөө талаараа бас нэг иймэрхүү паттернас биткойн зураад байна л да. За ингээ хараа. За энийг нь арилгач те. За ингээ ерөөхдөө импульс үнцүүд хэн орж ирж байгаад эндээс одоо correction хэн орж иж гинүү та гэсэн боталтай бол байна. За ингээд USDT dominance буюу за уруу амралтай паттерн арах юм бол за эдгээр нэг төрдтэй нэг жоохон арилдах чих удаа.
За энийг айлгач чадаж цэвэрхэн явна. За ингээ харвал USD dominance маань доош өсөх магадлалтай. Батарины тааз, тааз, тааз. Дахиад тааз, доороо 1 шал, 2, 3. За одоо л ерөнхийдөө ингээд аажимдаа ингээд доош онхолоо гэсэн бодолтой бол байна. Тэгэхээр биткойн дээр ерөнхийдөө USD dominance маань өөрөө доош чиглэлийн батарын зураад байгаа учраас биткойн дээр өсөлтийн чиг буюу за трендийнхаа дагуу арилжааны боломжийг бол илэрхийлж харсан дээрээ гэсэн хүлээлттэй бол байна. Тэгэхээр энэ bullish pattern нэг одоо харж байна. Дээрээ тааз, тааз, доороо шал, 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 шал. За тэгэхээр хамгийн ойрын цэг бол дээшгээ pattern-ы тааз байна тийм үү. За одоо эндээс арилжааны план гарганаа гэвэл за миний бодлоо одоо л ерөөхдөө маржинга нэмээд нэмээд явж байгаа. За ерөөхдөө бол миний хаанаас арилжааны оролт хийснэг бол баг бүгд мэдчихэж штэ тэ. За тэгэхээр тэр арилжааг нэлээд сайхан swing арилжаа бариад явж байгаа. Тэгэхээр одоо маржинга нэмээд ерөөхдөө яваад байгаа гэж ойлж байна. За тэгэхээр дараагийн миний маржин нэмэх за эсвэл арилжаагүй байгаа хүмүүст одоо би арилжаагүй байвал хаанаас арилжаа хийх вэ гэвэл за энэ паттерныхаа дахиад шал дээр дахиад ирээ шалгаад байвал гэсэн үг. За энд ирээд спорт аваад спорт аваад спорт аваад байвал эндээс дэше лонг арилжаа хийнэ гэсэн үг. За энд нэг арилжааны оролт байж болно. За энэ арилжааны оролтыг баталгаагүй найдваргүй гэж ивэл за магадгүй ингээ хаан шин эндээс хариу үйлдэл аваад дэше өсөөд энэ паттерны таазаа дэше стэрчих юм бол стрэлтэн дээр нэнж хийж болж байна тийм үү. За эсвэл стрэлтийг харж агаад доошо пул бэк хөдөлгөөн хийх юм бол пул бэк дээр нэнж хийж болно. За эхмэт трейдерийн маань заа зурсан гэвэл за дэшегээ доовыг нэвдүүлж агаад дахиад жижиг гэн иймэрхүү дэше стрэх магадлалтай булаж паттерн үүсэх юм бол за тэр паттерны хандаараас стрэлтэн дээр нэгсэн иймэрхүү арилжааны оролтуудыг бид нар тийх боломжийг бол одоо биткойн олгохоор байна. За эсэргээрээ за лонг арилжаа тэтэрхий их явчлаа. Одоо ерөнхийдөө нэг жоохон шорт маяг арилжаа харнаа гэх юм бол за төрний энэ паттерн мал байгаад байгаа. За энэ паттерныг харах юм бол за ямар ч байсан дээрээ тааз, тааз, доороо шал, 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 доош өстөрцөн. Одоо pull back хөдөлгөөн орж байна тийм үү? За одоо энэ pull back хөдөлгөөн дээрээс нь доош шорт арилжаа. За энэ жижигхэн нэг тааз маягийн зүйл энэ дээр үүсцэн байна. Тэгэхээр энэ таазныхан дээр стоплос ташуулаад батарей нэгсэн цэг рүү. За ингээ авах юм бол 1.3 маягийн арилжаа энд баар хийх боломжтой байна. За иймэрхүү байдлаар арилжааны оролт гаралтуудыг бол хийгээд тэгээд явцдаг. За ажиллах батарей нар жаад. Гэтэ миний хувьд бол яг хань шитгийг үсцэн байгаа учраас хэдүүлэнд нилээ томоохон хэмжээний гоё correction бол орж ирэх хэрэгтэй гэж ерөөдөө яриад байгаа. Тэгэхээр энэ гоё correction-ыг барьж short арилжаа хийвэл хин. За бусдаар бол ерөөдөө бол одоо за өндөр дүнгээр ч юм уу ерөөдөө бол нилээдгүү том лотын арилжаа бол ерөөдөө доош short хийхэд л аюу хэцүү. За яагаад гэвэл за эндээс хавтал баг хань шиг унна гэж хүмүүс маш их таамаг гаргасан. За маш их хэмжээний мөнгөнд бол ерөөсөө ингээд short арилжаа liquidity болоод яваад байгаа. За энэ хань шиг өсөлт бол үргэлжлээд өвчтэй явж байгаа. За том том data analyst дүүд за биржийн сайн мэдээгээ сонсондоо адилхан бол 100 мянга гэдэг төвшин бол маш ойрхон байгаа гэдэг таамаг бол стил гарсаар байгаа. За мөн би буруу санаагүй бол заван гараа Трамп ерөнхийлөгчийн тангараа өргөн. Тэгэхээр тэр тангараа өргөх үед бас нилээд хань шиг өсөлт орж ирэх баг. Тэгэхээр тэр үе хүртэл буюу за энэ Q4 маань өөрөө маш bullish үргэлжлээ дуус холо гэсэн үйлдэлтэй байгаа учраас аль болох short арилжаа гэдгийг хийхгүй. За futures арилжаан дээр чиглэлийн дагуу мэдээд байгаа ч гэсэн stop loss тохиолдоод байгаа хүмүүс маш их олон байгаа учраас тэгэхээр нэг зүйл зөвлөхөд зүгээр юу ачаа stop spot trade хийсэн дээр ихэд бол dollar cost average буюу за баг баг худалдаа авалт хийгээд яваад байгаа зүгээр. Эндээс худалдаа авалт худалдаа авалт худалдаа авалт худалдаа авалт худалдаа авалт за онлайн худалдаа авалт дахиад онлайн худалдаа авалт за алдаа өсөх юм бол тэг дундажлагдаад авсан ханш маань өөр тун дайчгүй болоод ирдэг учраас за ирээдүйд нэлээд урт хугацаагаар хөрөнгө оруулъя. Одоо ойрын хугацаанд зарж өрөхгүй гэж ивэл иймэрхүү маягаар стратегиар арилжаа явуул зүгээрэ гэж хэлмээр байна. За Ethereum дээр юу болж байна вэ гэхээр за Ethereum дээр хэдүүлгийн гаргасан таамаг одоо л гаргасан таамагч хөтлөө бидрүүгийн хүлээгээд байсан хүлээлт маань одоо л ерөнхийдөө бол ирж байна. За хэдүүлээ ерөнхийдөө энэ паттерныг бол за одоо энэ трийг устгах чи.
Жиг устгаад. За энэ батаринда буцаад Ethereum-ыг ороод ирэх үед нь арилжааны план гаргана гэж хэлсэн. За одоо энэ энийг бол нилээд удаа болсон те. Энэ дэше стерсээ идэж гисэн. За энэ support болж исэн цэг дээрээ дахиж ирээд дэше стрэд pullback хөдөлгөн ороод ирэх юм бол энэ дэс нь гоё лонг арилжаа хийе гэсэн. Хүлээлтийг бол гаргаж исэн. За одоо харин тэр хүлээлт маань нэг одоо нэг бийлж санааг минь амраах нь үдэл гэсэн бодолтой бол байна да. За Ethereum дээр нэг иймэрхүү батай нүсэж байна. Тэгэхээр энэ манд дэше доош шалгаж хагаад 2860 за 50 гэсэн энэ төвшин дээр ирэх юм бол за эндээс бол миний хувьд бол эндээс бол чинкэ лонг арилж байгаа нэр. За эндээс харин лонг арилж нэгтэй swing scalp маягийн арилж байгаа хийхгүй. Юу хэд бол day за scalp нэлээ swing маягийн арилж хий гэсэн бодлоо. За сая түрүүний дуу үнсэн мэдээгээ сав утсан бол за Ethereum дээр бас нэлээдгүй сайн мэдээ гарах гээд байгаа нь. За нөө том том hedge fund сангууд маань Ethereum аваа тэрийг бас stake хийгээд ашиг бас олох боломж тал талдаа бий маягийн мэдээс танд ачуу мэдээ явьжсэн. Тэгэхээр энэ арилжааны планыг бол нилээдгүй удаан хүлээлээ. За одоо энэ чөр хэдчнээ ч ана хүлээсэн дээ. За ихэвчлэн энэ батыг үүссэн цагаас хавлаад дэш стрессэн цаг үед нь эндээс pull back хөдөлгөөн орж ирнэ гэдэгт нэр лонг арилжааны гэжсэн. За тэгэхээр тэр хүлээлт маань одоо биелэх нь үү. Тэгэхээр энэ Ethereum дээр нэг том арилжааны план байгаа нь. За яг энэ bullish pattern нэг хүлээж агаад за магадгүй энэ дэр ирэхгүй байж магадгүй. За энэ маань дэшээгээ ингээ татаад харъя те. За энэ bullish pattern маань дэшээгээ сэтэрчих юм бол за энэ сэтрэлтэн дээр нэж юу хийж болж юм тийм үү. За нөгөө талаар ерөнхийдөө хамгийн найдвартай за найдвартай жоох та арай магадгүй өндөртэй гэвэл доошо унаад энэ дээр нэг юмрхүү price action маягийн те. За хүмүүс ерөнхийдөө Ethereum 2850 гэдэг төвшинг бол хямдхан байна худалдаа авалт өндөр байна гэдэг энэ candle-ууд маань өөрөө хэлтгэн. Тэгэхээр энэ хэлтгэл маань өөрөө гоё price action болж юм бол эндээс гоё лонг арилж яах гэсэн ийм бодолтой байгаа. За ингээ ерөнхийдөө бол Bitcoin дээр болон Ethereum дээр ямар арилжааны төлөвлөгөөтэй байгаагаа бол бүгд эрэ харлаа. За тэгэхээр дараа 7 оны дугаар дээр яг энэ хоёр trading plan маань яг ямархуу үйл явцтай байх нь вэ гэдэг дараагийн дугаар дээр апдейт хийгээе явчий. За тэгээд 3 жилийн турш бидрийг үзэж байгаа, дэмжиж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд мэдээж манай контент та бүхэнд өөрөө шиг өгдөг гэж найдаж байна. Тэгээд үргэлжлүүлээд хамтдаа байгаараа. За ингээ дугаараа дуусгая. Баярлалаа. Баярлалаа.